Ардчилсан нам Монгол улсад анх удаа мэдээллийн технологи болон нууцлал, аюулгүй байдлын орчин үеийн шийдлүүдийг ашиглан цахим сонгууль явуулах гэж байна. Ардчилсан намын гишүүн танд гар утас байхад л хаанаас ч холбогдож цахим санал хураалтандаа оролцож намынхаа дотоод сонгуульд саналаа өгөх бүрэн боломжтой. Танд санал өгөх гурван арга бий. Ардчилсан намын гишүүн та интернет орох боломжтой бүх төрлийн төхөөрөмжөөс сонгууль зохион байгуулагчдын зүгээс таны утсанд тусгай дугаараас мессежээр илгээсэн тусгай кодыг хийж нэвтрээд өөрийн дэмжиж буй нэр дэвшигчид саналаа өгнө. Хэрэв та интернетэд холбогдох боломжгүй бол 77 33 12 06 дугаарын утас руу залгаж автомат хариулагчийн зааврын дагуу дотоод сонгуулийн хорооноос танд илгээсэн тусгай кодыг цуглуулснаар дэмжиж буй нэр дэвшигчдээ саналаа өгнө. Мөн өөрийн ухаалаг утасны Ардчилсан нам аппликейшнийг татаж сонгууль өгөх цэсэнд сонгуулийн хорооноос өгсөн тусгай кодыг хийж саналаа өгөх боломжтой. Үндэсний бодлогын хорооны нөхөн сонгууль болон нийслэлийн ардчилсан намын даргыг сонгох дунд шатны намын дарга нарыг сонгох сонгууль 2021 оны 3 дугаар сарын 17-нд болно.